За, ер нь хүн амынхаа талаас илүү хувийг эзэлдэг эмгтээчүүд бол шар чатныхаа байгууллагат одоо шийдвэр гаргалтын төвшөнд бол зайлшгүй хурц ажиллах ёстой гэж би боддог. Гэтэл одоо өнөөдрийн байдлаар ихэд улсын хурлдах 76 суудлын 13 суудлаас эмгтээх гүшүүд эзэлж гин гэдэг бол бас маш цөөн тоо гэж боддог. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь энэ эмгтээх гүшүүдийн одоо эмгтээчүүдийн улс төрдөх оролцоог зөвхөн улсын дээд төвшин буюу улсын их хурлд сонгогдсон эмгтээх гүшүүдээр хязгаарлаж байгаа нь бас буруу юм аа. Жишээлх юм бол одоо 2016-аас 2020 оны хооронд судалгаа хийсэн байна л да. Энэ судалгаагаар одоо орон нутаг болоод одоо дүүрэг, за сум нийслэлийн хэмжээнд нэгч иргэдийн хурлын дарга эмгтээ бол сонгогдоог байгаа нь маш харамсалтай. Тэгтээ зэрэг бид энэ улс төрдөх эмгтээчүүдийн оролцоог зөвхөн их хурлдах оролцоогоор биш. Аль болохоор аймаг, орон нутаг, сум дүүрэг гэд орон нутгийн төвшөнд бас эмгтээчүүдийн оролцоог нэмэх шаардлагатай гэж бас миний хувьд бол үзэж байгаа. Саяхан бас Ховд аймгийн засаг дарга эмгтээ үнээр сонгогдсон сайхан жишээ бол болж гарч ирлээ. Нэгдүгээр. За хоёрдугаарт нь ингийн тулд одоо эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлэхин тулд бид нар юу хийх ёстой юм бэ? Тэгтээ зэрэг бид нар хамгийн түрүүнд эмгтээчүүдийн тухайх энэ нэг ойлголтыг бид нар сэвдэх ёстой. Ягаад гэхээр соёлын уламжлалт ойлголтууд байгаа даа шүү дээ. Нэгдүгээр. Хоёрдугаарт нь болохоор бас эмгтээ лидерүүдийг одоо системтэйгээр сургаж одоо бэлдэх шаардлага тавина. За гуравдугаарт гэх юм бол бас энэ улсын хурлын сонгуулиар тогтоодог коватыг бас бид одоо орон нутгийн сонгуульд ч гэсэн коватыг тогтоох ёстой гэж бас миний хувьд л үзэж байгаа. Тийм. Ер нь одоо нам намын мөрийн клубуд бол өөр өөр оор штэ. Эмэгтэй гүшүүдийн коватыг бол зарим нь 20%, зарим намууд нь 30% тогтоосон байгаа боловч одоо улсын их хурлд хууль тогтоох байгуулах сонгогдож байгаа эмэгтэйчүүдийн тоо бол хамгийн их нь бол сүүлийн 2 парламентэд 17.3% л байна. Ер нь эмэгтэй ковот тогтоосон хэмжээндээ бол хүрч чадахгүй байгаа. Айл болохоор эмэгтэйчүүд одоо их хурлд болоод шат чатныхаа шийдвэр гаргалтын төвшөнд олноор сонгогдчихж эмэгтэйчүүдийнхээ эрхийг хамгаалсан мөн маш зөөлөн бодлого явагдана гэж хөгжиж байгаа улс орнууд үздэг. Ийм учраас айл болохоор маш олон эмэгтэйчүүд төрийн бодлогодоо оролцоосой. Одоо энэ шийдвэр гаргалтын төвшөнд олон эмэгтэйчүүд сонгогдоосой гэж бол миний хувьд л хүсэж явдаг. За гишүүдийн тоог нэмэхдээ бол мэдээж бид нар бас ард иргэдээсээ судалгаа бас авах ёстой. Ялтчгүй олон судалгаа одоо байна л та. Жишээлхэмд бол 2 сая 1.5 сая хүн амтай байхад одоо тогтоосон юу 76 гэхэл одоо 3 сая гараад явчихлаа. Гишүүдийн тоог нэмэх ёстой гэсэн шашатны байгууллагуудын судалгаа байгаа боловч бид одоо бас ард иргэдийнхээ тоо хоолойг сонсох ёстой. Иргэд маань юу гэн? Одоо би тэдний одоо бас сандлыг бас авч энэ их хурл тусгана гэсэн бодолтой л явж байгаа. За өнөөдөр бид одоо улсын их хурлд нийтдээ нэг 47 эмэгтэй сонгогдчихсан байдгийн мэд давхарсан тоогоор энэ эмэгтэйчүүд маань чуулаад мэдээж бас одоо Монгол төрийн төлөө хоёр гүйцэтгэлээр одоо зүтгэжсэн эмэгтэйчүүд маань бас өөрсдийнхээ санаа бодлыг илэрхийлж байна. Хамгийн гол нь одоо энэ орон нутаг болоод бүх төвшөнд эмэгтэйчүүдийн нэг бүрт улс төрийн оролцоо шийдвэр төрөөсэй гэж нэг дүрт хүсэж байна.